усаа мэдээ суунд даваагагийн дөрөвт хүүхэд болж төрсөн. Одоо багнасаа аав ээжийнхээ гар дээр өнгөрүүлээд усаа мэдээ төвийн 10 жил давхар суралцж байгаад ахыгаа дагаад Улаанбаатарт 3-р сургууль ирж төгссөн. За миний одоо нутагт бол сайхан одоо хүмүүс онд өөрийнхөө төрсөн нутаг сайхан шүүд. Усын тэсийн одоо эрчүүд бий балдар сайтай сайхан барилддаг. Тэсийн голын унаг гэдэг ч одоо манай тэсийн голыг дагаж одоо суурьсан сумуудын одоо унаг одоо тийм урдун байдаг. Гэтэ яг би их бага багтаа усаас гарсан учраас хайрцангуй бол миний бас одоо яг тийм нутгийн тэр их сайхан зүйлүүдийг бас баг мэднэ л дээ. Яг нь залуу улсууд явж байгаа бид нар тааралтай бичвэртэй хэлсэн нэг юм одоо. Үндсэндээ одоо 39 жил, 38 жил болж байгаа. Хоёр хүүхдийн аав ээж боллоо одоо тийм. Хоёр хүүхд маань одоо хоёулаа сайхан боловсрал эзэмшээд хоёулаа аав ээж болоод ингээд явж байгаа. Тэгээ яг бидний үед бол яг тэр бид хоёрыг одоо хандж явах тэр үед бол ингээд арчил зах зээлийн нийгэмд ороод энэ тэр үеч нь бол маш их хүнд байдлыг бид тууллаа шүү Монголчууд. Тэр үед одоо битүүр яг тэр зурус үе битүүрийн бас амьдрал бас тохиолдсон. Тэгээд нэг олон хүүхдтэй бол чадаагүй. Би өөрөө их олон хүүхдтэй байли. Хүүхдэлтэй. Би одоо 11 үйлээ. Энэ үуч одоо тэнд шургуу одоо эднээ нутгийн хэлээр шургуу гэдэг юм даа. Овсын. Тэгээд тэр зангийн л би үнэхээр үнэлдэг дээ. Араа унтахад сууж идэв өглөө бас хизээ унтсан нь унтсан гэдэг үнэхээр. Энэ ингэж л энэ 24 цагт юм бүтээх байх л та. Би бол сэтгэл одоо их тайван сайхан явдаг. Яг гэдэг юм сайн нүдтэй, сайн хантай, сайн эцэг учраас бүр хүүхдийн төлөө надаас ч илүү санаа тавина. Яг үнэ. Тийм утгаараа л би сайн хантай, сайн хүүхдүүдийн эцэгтэй юм л ирэх юм. Манай тэсийнхэн болоод их барилддаг тийм хүмүүс. Тэгвэл миний ахトゥурт их олон хүн бас барилддаг байт. Гэтэ тийм их зүртэй том цолтой хүн байхгүй л дээ. Жигд одоо тийм ноцолтой. Надад бас барилдуулах үгэд энэ гомд. Гэвь одоо барилдах та хөгжүүлж байсан юм. Би барилдсан бол одоо бас ямар ч байх байсан залуу байхдаа тэгээ барилд одоо ном үзээд одоо ингэ явсан. Тэгээд барилдсан бол эндээсээ ч илүү одоо бас тийм амжилт үзүүлэх байсан юм билүү. Би тэр хаяас зарим үед ингэ яриад хөгжлөлтөө явж байдаг л да. Монгол улсын хөгжлийн гарц нь төрийн зөв бодлого, түүнд суурилсан оновчтой төрийн зохицуулалт мөн. Би сургууль төгсч ирээд одоо ойм одны ажил дээр яам хөнгөн үйлдвэрийн яамд ажиллаж хахад газар хэлцээ дараа болоод тэгээ дараа нь Орсын холбооны улс тухай үед надад сургууль явуулж ирсэн. Тэр үед тухайн их том сургууль дээр намын дээд сургууль нэг ухаан яг тийм гэдэг. Тэнд сургууль явж ирээд би ингээд дараа нь ирэхэд Монгол яг үед нэг арчил зах зээлийн нийгэм эхлээд тэр салбар маань татан бүгдээ яам бүгд маань татан бүгдээ үйлдвэрлэл маань ажилгүйдийн ажиллаж байгаа үйлдвэр байхгүй. Тэгээ ингээд би бас хувийн хэвшилт ажилласан юм. Тэгээд дараа нь би 2000 оноос Улсын байлийн ерөнхий газрын дэд дарга 4 жил ажиллаад 2004-өөс 2008 онд Улсын байлийн ерөнхий газрын даргаар ажилласан дэд дарга байж байгаа дарга болж байна. Тэгээд яг 2008 онд ажиллаж хөлөөлөгдөв. Яг нэг намуутын авсан. Яг одоо намын хавьяа зарлж хөлөөлөгч байгаа шүү дээ. Тэгээд дараа нь 2011 тий 10-аас 13 он хүртэл 2 жил өнгөрөх хугацаанд бол үндсэн татварын ерөнхий газрын даргаар ажилласан. За энэ хугацаанд ажилгүй яг үедээ бол одоо дэд докторын зэрэг Орсын холбооны ус бичтэй доктор. Дараа нь шинжилгээний доктор гэдэг юм байна. Би бархан одоо сүүлийн 40 гаруй жил болоод холбоотой. Социализмын хөнгөн үйлдвэрийн хамт ажиллаж байхдаа бархны нэг хийдлийн үйлдвэр одоо ирж ажилладаг байсан бид. За шарын голын моб бэлтгэлийн аж ахуй гэж байсан. Энд дэврээд ирж ажилладаг байсан. Тэгэхээр манай дахин ч юм уу зам дагуу зангилаа хот учраас одоо улаанууд ирэхгүй явах дахнадаа сэлэн явахтай. Тийм учраас бол би дахин тэр хөдөн төрлийн одоо ажил болгоо миний бас ахトゥунаар найз нөхдөд байдаг. Тийм учраас би одоо дахинтай их холбоотой. Одоо бас хайртай байдаг. Миний одоо дөрөвөн жил одоо энэ ахトゥуныг төлөөж би усыг хурсан ухтаа болоод үнхээр одоо манай дахин шугаж ирсэн хөдөн төрчин. Өгчих одоо маш их боломж байна. Тэгээ энэ нь одоо хамж өөдрөг
энэ сайн боломжуудыг нэг гаргаж ирж хажуудаа сандарч хэлж байгаа боддог. Эрнестамын дээр сургууль төгсч ирсэн хүмүүс бол сайд болдог, аймгийн дарга болдог, ийм л цаг үе байлаа л да. Тэгээ би 91 он төгсч ирсэн. Тэгээд ирэхэд бол ямар ч ажил байхгүй. Одоо та нар өрсөн ажиллаа явж хийе одоо. Эсвэл намд ажил яг намд нэг хэдэн сар ажилласан л да. Тэгээ сүулдэ бол тийм нам маань одоо бид нэгэ цалинж болж амьдрах арга баг. Тэгээ одоо хийх юу хийх вэ гэхээр надыг тухайн үед 5 үйлдвэрийн дарга өрсөн хамт болно. Хүрээд ирээч гэдэг. Тэгээ очиод үцхээр үнэхээр авчих боломж авахгүйсэн. Яг би бас өөрөө нэг над тодорхой хурмаг зам байдаг болохоор зэр би чадахгүй байна гэж. За ямар нэгэн байдлаар бүтээгдэхүүн хийх надад чинь борлохгүй юм. Тэр үед чинь бол одоо тэр инфляцийн дээр шиг 100 мөн болчихсон. Маш их хүнд байдал байлаа шүү дээ. Тэгээ би аваагүй. Уг нь одоо би тэнд ороод бариад тэний яга нугаан тасварч гэдэг юм уу ямар нэгэн байдлаар одоо нэг үйлдвэрийн эзэн болвол надад болчих тийм боломж байсан. Би энэ өмчөвчл гэж Монголын нэг юмас миний хатаас ч аваа. Тэгээд аргүй ирэхэд компани байгуулсан. Байхдаа тухайн үед яаж ичих сайжиг өссөн ч юм дигээл ороод ингээл явж. Тэгээд сүүлд нь бол миний нэг орсон айс над зөвлөсөн. Чи одоо нефтийн чиглэлийн компани байгуулсан. Чи чадна. Тэгээд би нэг анхны колон, бензин колон байгуулсан. Тэгээд миний бизнес анх эхэлсэн. Тэгэл төгсгөл байхгүй. Өөр би юулууч ороод өнөөдөр одоо яг дисвитрол юм гэдэг компани байна. Яс компаниараа барахч яваад 1100 гаруй хүн ажиллаж байгаа. 1100 хүний саадалт 4-5000 хүний амьдрал байгаа шүү дээ. Сүүлийн 15 жилд бол шил болгоно шилдэг татвар төлөгч болж байгаа. Дээжтэйг өнчин төвдөө нартайгаа 16-7 одоо өнчөж үйлчилсэн. Миний ээж ирмэсэн болсон. Амьдралын одоо маш хэцүү хатуу бид нар тоолсон л да. Хоолтой хоолгүй хамжаасан өдр бол маш их байна. Ээж маань одоо бид нэрийг тэжээх гэж одоо их зүтгэж байсан. Миний ээж бол ямар ч боловсралгүй мал малж байгаа. Тэгээд одоо нэг асрагч, цэвэрлэгч тэгээд энэ Улаанбаатар дээр кондуктор хийдэг байсан л да. Социализм. Амьдралын ийм хатуу хөтөө бол надыг бас зорсондоо хөрөх, ажилсаг байх, хөдөлмөрч байх энэ чанарт одоо сурхсан байхаа гэж боддог. За миний муу ээж яах вэ тэ. Та олон хүүхд гаргасан бидрийг одоо хүний зэрэгт хөрөх гэж зүтгэжсэн тэр Монгол юм хтэй. Яас ээжигээ баярлуулж яах гэж боддог байсан ч одоо ингэ бодохоор баярлуулж одоо нэг гарсан байхгүй байдгийм байлээ. Хүмүүс зах болоод их эцгээд одоо их дандаа баярлуулж байх хэрэгтэй байна. Бид энэ сайн сайхан юм бол их эцэг маань баярлалаа шүү дээ. Болсон л бүгд ажилтай амьдралтай. Сансанд нь хүрээл яваад байвал одоо сайхан амьдар. Түүнээс биш одоо нэг их юм өгснөөр болов уу биш. Би Москвас урч хагаад ээжигээ нэг өрсөн. Өгсөн тэгээд миний ээж их л баярлж байсан. Би ээжиг баярлуулаад гэж бодож байсан. Яах вэ? Одоо ингээд одож яхад болоод яах вэ? Надад бол миний хүү ээжигээ баярлуулсан. Одоо хамтлаа баярлуулсан гэдэг нь одоо уга аваа битгий одоо хүүхдтэй болоод баялаа сайхан амьдраа бүтээрийн бол эдлэг болсон янз бүрийн юм байхгүй. Одоо тэгээд баялаа хөдөлмөр хийгээд социализм үүсч чинь зах зээлийн одоо үед зах зээл шилжсэн үед нь одоо би бас бизнес эрхлэх гээд хоёулаа одоо ингээл яваад ингээл зүтгэж явсан үе одоо бол байгаа. Ээж манаас баярлалаа. За миний хүү их сайн байна. Одоо ээж нь одоо хүүтэй баярлж байна. Би бизнес хийгээд нэг тухайд хэдэн төгөр болоод ээжтэй одоо дээж наваач гэсэн. Тэгсэн чинь нэлээд одоо яг тухайн үед бол 1000 төгөр гэдэг чинь их мөнгө байлаа шүү дээ. Тэгээд ээжтэй 2000 төгөр аваач гэсэн. Тэгсэн дээж ингэж энэ юм их мөнгө гэж надаас асуусан. За миний хуулиус юм их биш дээ. Нөгөө нэг юм хийн ажил хийж байгаа гэдээсэн чи тэрнээс олсон юм байна. Тэгсээ ээж би олоод ингэ танд дээж нь авчирч байгаа гэсэн. Үүнээс чи устай өгдөг юм уу? А өгдөө татвар гэж өгдөг юм. Тэргээ төлөө танд одоо авчирч байгаа гэсэн. Аа за. Нэг одоо сайн байна гэж айцлаа. Тэгээд авчихсан юм аа. Тэгээд хүм болоод ер нь бүр хүүхдүүд их сайхан хүмүүж хэрэгтэй. Их эцгээ сайхан алдамж одоо ингэж яах.
ер нь бол ажил амьдралдаа бол эзэн байх хэрэгтэй гэдэг ч л бодлоо. Цагийг дэмий өнгөрөөж өгөх юм. Биологийн нэг хүн надад ярьсан. Чиний тийм боёотой ажил хийгээш. Тэгээ би энд одоо үндсэндээ 20 гаруй мянган мод тавьсан. За энэний нэг хэсэг нь энэ нэг га гэрт ингээ цааш өргөлж юм л да. Энэ миний анхны одоо 12 жилийн өмнө тавьсан мод. Тэгээ ийм хэмжээ нэг ийм байсаа. Тэгээ мод их удаан урагддаг юм байна л да. Тэгээ энэ бол одоо үндсэндээ 15 жилийн өмнө тавьсан мод. 2005 оны үед одоо би тавьсан энийг. Энэ хоёр модыг. Энэ одоо ам ойтой болсноо. Энэ ам тэр экологийн тэнцвэр нь хадгалагдсанаар Улаанбаатар хотын дондор үүсдэг сэлэв бол энэ төвшин нэмэгдэнэ гэж байна шүү дээ. Энд бас оруулж байгаа юм юм гэж үзэж байгаа. Тэгээд надад хүн хэлсэн энэ юм байна. Энийг чи хайж болох хэрэгтэй. Тарсан модны чинь тоогоор чам буярд юм а гэж. Тэгээ би энийг ирж үзээ зориглаад бас найзууд найзуудтай ярьж аваад хандгаа та нөхрөл гэдэг ах хуулийн дагуу нөхрөл байгуулад иргэдээр хамгаалуулдаг. Энэ хавийн одоо нэг хэсгүүдийг тэр нөхрөлдөө оруулад. Тэгээ бугантаас анхны 1000 ширхэг суулгац хар модны суулгац авчирж энд ихэлсэн. За тэрнээс хашаад үндсэндээ баг 20 гаруй жил болж байна. Ингээд үндсэндээ энэ 160 гаруй газрыг одоо ингэж энэ ногоо нь одоо харагдчихаа миний тарьсан бод. За хажууд нь байж байгаа энэ хус энэ төр бол одоо байгалийн ямар ухрахсан. Ингээ бүрэн одоо ингэж байж болсон. Жил шахуу энэ дээр ирсэн өнгөрсөн амар нэг ирсэн. Он гарцсан байна. Тэгээ одоо моднууд маань сайхан урагж байгаа маань их сайхан байна. Энэ хөвчөө сайхан хангаа маань ингээд хамгаалагч. Сая ингээ бид нэр замаар ингээ явахад одоо тэнд том машин шинэ мөр байхгүй шүү дээ. Доороо төгжээ та хаалгах та. Заавал энийг мод ингэж устгахж энэ байшин барих хэрэг байхгүй шүү дээ, тийм ээ. Тэр утгаар нь ингэж энэ 756 ангаа газар ингэж хамгаалагч. Монголчуудын одоо энэ өнгөрсөн 70 жилийн төв зах зээл шилжээд 30 жил ингээд энэ үндсэндээ 100 жилийн төвх маань бол юу гэхтэй дандаа байгальтаа гур байгцж ирсэн. Байгалийн одоо байж байгаа гэж. Ер нь ганц монголч биш. Дэлхийн гэж. Энэ дэлхийн даац байх ёстой энэ нь 4 дахин гэтэрсэн. Тийм учраас бид нэр аль болохоор шинжилгээний үндсэлтэй тэгээд байгалаа хамгаалж хийж бүтээж байгаа энэ бүтээн байгуулалт маань байгальтаа болов халгүй байгальтаа дэмжсэн. Өнөөдөр нэг компанийг байшин барьсан гэхдээ иргэн дөрөн төр зөвлөгч үйлдэл ногоо байгуулмжид модод тарьж байгаа. Яг ингээд харахаар хамгийн төлөвлөлтгүй хотл Улаанбаатар л байна. Хаан ч оч баруун Европ одоо өнөөдөр Болд Варшад очиход бол хуучин гонгонд өрхөн алдагдаа. Одоо биш Өнгөрт очи алдагдаа. Орсын захын одоо ирэхэд одоо би нэг нь очлаа тэнд бол яг л одоо байдаг. Зорилго та би одоо ингээд бас хүн шиг сайхан амьдрий. Одоо ханьж авсан ханьяа одоо би бас өнөөс дордуулах уу авч өгнө. За их орныхаа өмнө би хийх ёстой юм аа би хий. Монгол Улсын хурлын гишүүн болж би одоо яг хууль тогтоох байгуулгын төрийн янз бүрийн гажуудлыг засъя. Хуулийн улам сайн болгоё гэсэн ийм зорилго байсан юм зорилготой хүрсэн. Одоо миний зорилго бол юу гэхээр би 4 жил болсон 8 жил суухд бол энэ урд хийсэн. Энэ одоо хийж бүтээснээр улам батжуулах, болохгүй байгаа юм энэ засах. Энэ чиглэл бол би илүү одоо ажиллана гэж ингэж бодож байна.